Миний зурагтай цамц байна штэ. Та яагаад зовлон дундаас зурдаг байсан бэ? Учир нь өвдөлт л надад үнэн байлаа. Аз жаргал хэт чимээгүй. Харин зовлон дуугардаг. Би дууг нь зурсан. Чихээ огтлсон шөнө та юунаас цугтсан бэ? Дуунаас биш, дотоод чимээгүйгээс. Толгоонд минь хэт олон үнэн зэрэг орилж байсан. Би нэгийг нь л намжаахыг хүссэн. Би таны чихний сорвийг үзэж болох уу? Та өөрийгөө галзуу гэж боддог байсан уу? Үгүй. Би зүгээр л бусдаас илүү гүн хардаг байсан. Гүн харсан хүнийг энэ дэлхий галзуу гэдэг. Амьддаа ганцхан зураг зарсан хүн дараа нь дэлхийг дүүргэсэн үнэ цэнийг мэдвэл уйлах уу та? Би мөнгөний төлөө зурсан бол аль эрт үхэх байсан. Одоо харин хүмүүс миний үнэнд амьдарч байгааг хараад оройтсон ч тайван байна. Амьддаа үнэгүйдээд үхсэний дараа л үнэлэгдэх болж одоо ч зурсаар байх уу? Амьдрал дууссаны дараа ч үнэлэгдэх байсан ч би зурна. Өнгөний тухай бодлоо хэлээч. Аа, шарх байсан. Би өөрийгөө шархлуулж түүгээрээ зурдаг байлаа. Тео дүү чинь таны хувьд хэн байсан бэ? Намайг энэ ертөнцөд уясан цорын ганц утас. Тэр байгаагүй бол би бүр эрт алга болох байсан. Өнөө үед төрсөн бол эм уух байсан уу? Хэрвээ эм намайг тайван болгосон бол би зурхаа болж өөрийгөө алдсан байх байсан. Би өвчнөөрөө амьдарч өвчнөөрөө зурсан. Уран бүтээлч хүн заавал зовох ёстой юу? Үгүй. Гэхдээ хэн нэг нь заавал тэсэх ёстой. Би тэр хүн нь болсон. Чи үнэнээ зурж байна уу? Эсвэл хүмүүсийн таашаалд тааруулж будаж байна уу? Би үнэнээ зурдаг. Бусдын таашаалд хэзээ ч тааруулж байсангүй. Одтой шөнө зургаа зурахдаа та юуг харсан бэ? Тэнгэр биш. Дотор минь эргэлдэж байсан үймээнийг л тэнгэрт шилжүүлсэн. Өнөөдөр дэлхийд нэг өгүүлбэр үлдээвэл Намайг битгий дуурай. Харин өөрийнхөө өвдөлтийг худлаа битгий гоё болгоо. Манай нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Mi Mongolia Store агаар цэвэршүүлэгч авах 100% хөнгөлөлтийн карт бэлэглэе танд. Би тэнгэрийг цэвэр байхад нь зурдаг байсан. Танай тэнгэр өнгө биш, амьсгалахад хүртэл өвдөж байна. Утаанд дассан хот ямар нэртэй вэ? Би Монголд наран цэцэг зурах гэж ирсэн. Гэвч юун зураг зурах? Амьд буцвал их юм. Улаанбаатарын утаа жинхэнэ хар дарсан зүүд. Зун л Монголд ирье дээ. Монголоос Ван Гог шиг зугтаж чадахгүй юм бол агаар цэвэршүүлэгч л гэртээ авч өвлийг давъя да монголчуудаа. Mi Mongolia Store-оос утас 91 91 40 27. Арт хувьсгал сувагтаа өөрийнхөө зурсан энэ тосон зургийг бэлэглэе.